Hi guys, хоб болох хоб болонгийнхаа цоо шинхэн дугаарт тавтай мөрөл. За юу яцхан манайхаа ингээ та бүхэнтэйгээ дахин нэг шин хуваар уулзах гэж байна. Угаасаа анзаарч байгаа байхаа ойрын үед маш олон бичлэгнүүдийг ара араас нь оруулж байгаа. Тэгээд айгүй хүмүүс таалагдаж байгаа юм шиг л миний subscribers-уудад ойр ойрхон хув ороод байгаа болохоор тэгээд бас түүнээс гадна жоохон надад санаа зовсон хүмүүс байсан ядарчих вэ. Тэгээд яаж ингэж бичлэг хийж байна аа нэ тэргээд айгүй санаа зовж байгаа хүмүүс бас байгаа. Тэгээд та бүхэн минь битгий санаа зовоорой. Ягаад гэвэл би бас нэг 2-3 бичлэгэн дээр ярьжсэн саяхан. Их сургуулийн маань ажил угаасаа 5 сарын дундуур дууссан байгаа. Тэгээд 10 жилийн хүүхдүүдэд хичээл задаг ажиллаа бол хийж байгаа. Гэхдээ тэр ажил маань ч гэсэндээ хүүхдүүд зуны амралт гээд амралт цугаалгаар явчихсан байгаа болохоор ер нь маш бага цагаар ажиллаж байгаа гэсэн үг. Ер нь жоохон өөрийнхөө ээлжид зуныхаа ээлжид амралтаараа байгаа гэсэн үг. Миний ажил чинь мэрэгжлийнхээ онцлогоос болоод зуны амралттай болчихдаг байгаа. Тэгээ ер нь жоохон ингээд яг энэ сард нэгэн цаг завтай байгаа учраас ингээд YouTube-ийнхээ бичлэгүүдэд илүү анхаарах гэж бодоод бичлэг хийж байгаа шүү. Тэгээд бодохгүй яг нэг сарын дараа гэхэд ажил маань жигдрээд орчихно. Тэгэхээр цаг зав маань их багсах учраас тэрнээс өмнө нэлээн эрчим хүчтэй бичлэгүүдэд оруулъя гэж бодсон юм аа. За ингээд өнөөдрийнхөө бичлэгээрээ та бүхэнтэйгээ өнгөрсөн нэг 7 хоногийн хугацаанд маш их social media-г болон ялангуяа TikTok платформыг айгүй их зочроогоод улаан шугаа болоод байгаа хэрэг болох Ballerina Farm-ийн тухай ярих гэж байна. Та бүхэн бас энэ тухай нэлээд сонссон байх, надаас нэлээд олон хүмүүс энэ тухай яриач ээ гэж DM бичсэн, мөн comment бичсэн байгаа. Тэгээд энэ хэргийн тухай та бүхэндээ ярьж өгөх гэж байна. Энэ хэрэг бол сая энэ 7 хоногт гараад ирсэн юм бол нэх биш. Ер нь энэ гэр бүлийг айгүй ингэж шүүмжилдэг амьдралынхаа лайфстайлыг шүүмжилсэн тэм нилээ зүйлүүд урд нь ч гэсэн болж байсан. Тэгээ энэ бол анхныхын удаа хэрэг бол биш. Яагаад ингэж энэ удаа тэгээ энэ 7 хоногт бол нилээ амар тесрээдэх вэ гэх юм бол The Times гэд английн сонин энэ гэр бүлээс ярилцлага авсан байгаа. Тэгээд тэр ярилцлага нь сонин дээр нь тавигдсанаас хойш ингэж олон нийтийг цочроосон байдалтай байгаад байгаа юм аа. За тэгээд одоо та бүхэнд энэ юу хин гэдэг хүмүүс вэ гэдэг тухай ингэж хальт яриад өгчихье. За тэгээд Ballerina Farm гэд social media-гаараа алдартай болсон. За тэгээд одоогийн байдлаар болохоор Instagram дээр 9 сая followersтай, TikTok account дээр болохоор 7.4 сая followersтай. За тэгээд мөн YouTube channel дээр болохоор 1.5 сая followersтай ийм social media хүмүүс байгаа. А гэхдээ энэ хүмүүс болохоор яг ингээд зөвхөн анхнаасаа social media хийж эхлэегүй Ballerina Farm буюу одоо farm эрхэлдэг хүмүүс байгаа аахгүй юу? Нөхрийнх нь Daniel Neilman гэдэг. Тэгээд эхнэрийнх нь болохоор Hannah Neilman гэд. За тэгээд энэ хоёр болохоор 8 хүүхэдтэй гэр бүлээрээ Америкийн Utah мужид амьдардаг аа. Тэгээд Utah мужид farm эрхэлж амьдардаг аахгүй юу? Өөрсдийн гэсэн farmтай. Энэ хоёр хос маань болохоор Mormon lifestyle-тай байхгүй юу? Mormon гэдэг чинь одоо шашин шүү дээ, тий? Христийн шашны нэг урсгал нь гэсэн үг. За, ерөндийн бусад христийн урсгалуудтай харьцуулахад бол Mormon урсгал нь бол нэлээд хатуу чанга байдаг, strict байдаг гэсэн үг байхгүй юу? Айгу тийм дагаж мөрдөх ёстой, тийм хатуу дүрмүүдтэй байдаг. Одоо жишээ нэг гэх юм бол Mormon хүмүүс ерөөсөө тэгэж арих, тамих, кофе, кафеин гэсэн нэг тиймэрхүү таныг донтуулах боломжтой тиймэрхүү зүлүүдийг хэрэглэж болохгүй гэж ингээ хатуугаар шаарддаг. Тэг ер нь өөртөөх нь идэж уух юм нь бол маш тийм эрүүл, healthy байх ёстой гэж үздэг, аахгүй юу? Ер нь нэг тийм ready to go meals, тийм бэлэн юмнуудыг идэхийг ингээ ер нь их татгалздаг. За тэгээ бас нэг өөр зүйл нэг гэх юм бол Mormonчууд болохоор гэр бүлийг үнэхээр хамгийн чухал гэж үздэг. Одоо тэгэхээр very family oriented гэж ярьдаг, аахгүй юу? Гэрлэлт болон үр хүүхэд нь өөрсдөө нь хувьд хамгийн чухал зүйл гэж баддаг. Тэмч учраас Mormon хүмүүс маш эрт хүнтэй суудаг. Mormon lifestyle-тай, Mormon belief-тэй хүмүүстэйгээ эртнээс ингэж гэрлээд, тэгээ эртнээс хүүхдүүдтэй болж эхэлдэг, аахгүй юу? Жирэмсэн болно гэдэг нь болохоор бурхны өгж байгаа бэлэг гэж боддог учраас abortion буюу одоо үр хөндлөлтийг бол хүлэн зөвшөөрдөггүй. А гэхдээ хэрвээ одоо хүчндүүлээд жирэмсэн болох эсвэл incest буюу одоо цус холилдох, мөн эмэгтэй хүнийх нь биед нь аюултай жирэмслэлт байх юм бол abortion буюу одоо үр хөндлөлтийг хэлгэж болон тэрнээс бусад шалтгаанаар бол abortion-ыг хэлгэж болохгүй гэж үздэг. Маш тийм strict Mormon-чууд бол яг өөрсдийн гэсэн тийм хувцсыг өмсөхтэй байдаг. Айгуу тийм биеийгээ ингээд далдалсан, ер нь эмэгтэй хүн иймэрхүү нэгэн нойтой хувцас өмсөж болохгүй, ер нь урт тийм юбг нэтрэ өмсдөг, та нар бас харж исэн байх. За тэгээд мөн тэрнээс гадна тийм
тийм зариултын undergarment буюу одоо төрсийг өмсдөг гэдэг гэсэн үг. Аа тэгээд мөн сүмд байнга явдаг 7 хоног болгон сүмд явдаг. За тэгээд өөрсдийнхөө олдог орлогынхаа 10% нь үргэлж сүмдээ donate хийж байх ёстой гэж үздэг. Юу нэг иймэрхүү lifestyleтай хүмүүс байдаг юм аа. За тэгээд энэ хоёр хос маань бол хоёулаа Mormon альт төрж өссөн байдаг. Ихэнх Америкийн Mormon хүмүүс бол Utah мужид амьдардаг. Маш их Mormon community байдаг. Utah мужид. Тэм учраас энэ хоёр удаа ингээ Utah мужид амьдарч байгаа. За бид энэ Английн сонин болох The Times гэдэг сонингийн энэ хоёрын тухай хийсэн ярилцлагыг нь бүтнээр нь уншсан байгаа. За тэгээд уншсныхаа дараагаар ер нь бол би ямар шоухан үзэл бодолтой өөрө болсон бэ гэхлээр энэ ярилцлагыг хийсэн энэ article энэ нийтлэлийг бичсэн сурвалжлагч бол анхнаасаа энэ хоёртой ярилцхаасаа өмнө л өөрийн гэсэн нэг үзэл бодолтой байсан юм шиг ба. За би энэ хоёрын талаар яг ийм үндсийг барьж бичнэ. Энэ хоёрын яг ийм юмыг нь олон түмэнд харуулмаар байна гэсэн нэг тийм өөрийн гэсэн biased opinionтэй очисан байгаа аахгүй. Тэр нь бол үнэхээр энэ хэрхэн энэ нийтлэлээ бичсэн бэ гэдгээс нь гараад ирнэ. Ер нь шүүмжлэх гэсэн байдалтай тийм ярилцлага хийсэн ба. Юунд дэр шүүмжлээд байгаа вэ гэхээр энхүү эмэгтэй Hannah Neilman traditional wife буюу одоо уламжлалт гэрийн эзэгтэй амьдралыг өөрөө сонгосон байгаа. Тэгээ тийм амьдралаар амьдарч байгаа гэсэн үг. Одоо орчин үед бол trad wife гэдэг тийм нэр томьёо маш их модонд ороод байгаа. Ялангуяа энэ сүүлийн 2 жил бол. Тэр нь одоо юу гэж байгаа үг гэхээр trad wife гэдэг томьёо нь болохоор traditional wife гэдэг үгийг товчлцсон тийм нэр томьёо байгаа аахгүй. Traditional wife гэдэг нь болохоор уламжлалт эхнэр уламжлалт гэрийн эзэгтэй гэсэн үг аа. Эмэгтэй хүмүүс нөхөрт гараад ажил хийж мөнгө олохгүйгээр одоо гадагшаа гарч карьер хөөхгүйгээр гэртээ байгаад хүүхэд гаргаад хүүхдээ өсөж хүмүүжүүлээд хүүхдтэй болон нөхөртөө хамаг анхаарлаа хандуулад гэрийнхээ хамаг ажлыг гардаж хариуцаад нөхрийнхөө хоолыг хийх, хүүхдүүдийнхээ хоолыг хийх, гэр орноо цэвэрлэх гэсэн нэг тийм одоо дээр үед байдаг байсан гэрийн эзэгтэй үүрэг оройлыг сонгоод тийм амьдралаар амьдарч байгаа. Орчин үеийн эмэгтэйчүүдийн хүсэд байдаг болох modern woman буюу the girl boss гэдэг movement хэдэн жилийн өмнөөс гарч ирсэн. Girl boss буюу одоо эмэгтэй хүн ч гэсэндээ эрэгтэй хүнтэй адилхан карьерээ хөөж явж болно. Эмэгтэй хүн эрэгтэй хүн хоёр ингээд яг л адилхан цалин авдаг байх ёстой. Тиймэрхүү movement гарч ирсэн. Feminist movement гарч ирсэн шүү дээ. Эмэгтэйчүүдийн эрхийг дэмжих. Гэхдээ одоо миний ингээд хараад ажиглаад байгаагаар болохоор энэхүү movement нь feminist movement нь гарч ирсэн хэдийгээр зөв боловчтой ингээд эмэгтэй хүн эрэгтэй хүн хоёр эрэгтэйгш байх ёстой. Тим хөдөлгөөн гарах нь бол зөвөө. Гэхдээ орчин үед бол нэг юмыг барьж аваад тэрийгээ бүр улам нэг тал руу экстрим болгодог. Одоо эсэргээрээ хэрвээ эмэгтэй хүн өөрийнхөө хүслээр би тэгж карьер байгуулмаргүй байх, тэгж гарч ажил хиймээргүй байх, би хүнтэй суугаад, нөхөрт гараад, гэртээ суугаад, хүүхдэд хараад, нөхөр болон хүүхдүүдтэй анхаарлаа хандуулад гэрийн эцэгтэй баймар байна гэж хэлэнгүүт тэр эмэгтэйчүүдэг одоо доош нь хийдэг болсон. Хүмүүс гарж ирээд яна чи дэ одоо орчин үед амьдарчиж 2024 онд амьдарчиж тийм 1950-ийн онд амьдарч байгаа юм шиг тийм лайфстайлыг сонгохтой яхав дэ. Гэрийн эцэгтэй болж үлдэж байгаа гэдгээрээ чи бусад эмэгтэйчүүдийг одоо бусад girl boss болмоор байгаа эмэгтэйчүүдийг доошоо хийж байгаа гэсэн үг ч юм уу те. Тэгэж тэр одоо trad wife буюу traditional wife уламжлалт гэрийн эзэгтэй амьдралыг сонгож байгаа эмэгтэйчүүд рүү дайрч эхэлдэг болсон. Энэ article бол яг л team article байгаа хгүй. Энэ эмэгтэйг өөрийнхөө хүсэлтээр хүүхэд гаргаад нөхөртөө анхаарлаа хандуулад гэрийн эзэгтэй байхыг хүссэн эмэгтэй учраас энэ эмэгтэй рүү энэ сурвалжлагч ингээд ер нь жоохон дайрах химжээний энэ сурвалжлагчийн хэлж байгаа үгнүүд нь энэ сурвалжлагчийн нийтлэлээ хэрхэн бичсэн байна вэ үгийн сонголт энэ тэрэг гэдэг нь бол яалтчгүй энэ эмэгтэйн лайфстайлыг шүүмжилж байгаа. Тэр энэ сурвалжлагчийн гаргаж ирж байгаа өнцгөн болохоор энэ Hannah Neilman гэдэг хүн нь хизээч өөрийнхөө хүслээр traditional wife буюу уламжлалт ийм гэртэй байдаг хүүхдээ хардаг эмэгтэй байхыг хүсээгүй. Энэ нь болохоор Hannah нөхрийнхөө дарамтанд буюу одоо тэр Daniel Neilman гэдэг хүний дарамтанд ийм сонголтыг хийсэн гэдэг тийм narrative гаргаж ирээд авахгүй тиймэрхүү тодорхойлтыг энэ сурвалжлагч гаргаж ирж байгаа. За яагаад вэ гэхээр Hannah Neilman нөхрөө танилцахаас өмнө Daniel-тэй танилцахаас өмнө ballerina байсан. Ballerina буюу одоо балетчин гэсэн үг мэрэгжлийн professional балетчин байсан. За тэгээд энэ нэмэгтэй болохоор бас л Mormon
айлд өссөн ээж аав нь Mormon. Тэгээд Хена 9 хүүхдийн нэг нь болж төрсэн байгаа. Угаасаа Mormon айлууд маш их олон хүүхдүүдтэй байдаг. Ер нь их хэвчлэн. Тэгээд Хена ч гэсэн одоо өөрөө 8 хүүхдтэй. Өөрөө болохоор 9 хүүхдийн нэг болж төрсэн байдаг. За тэгээд 14 настай байхдаа Хена Нью-Йорк хот руу summer campд явсан байгаа. Тэгээд тэрнээс хойш айгүй Нью-Йорк хот өөрт нь таалагдаад тэгээд бас өөрөө балетаар хичээлмээр санагдсан учраас 17 настайдаа Juilliard-ийн балетын ангид тэнцэж орсон ба. Pageant буюу одоо нийтийн тэмцээнд ороод ялсан байдаг. Тэгээд тэр ялсан ялагчдаа тэрхүү pageant нь их сургуулийн төлбөрийг төлөх тэмдэглэхтэй pageant буюу мисэн тэмцээн байсан ба. Тэгээд тэрэнд ялаад тэрнийхээ одоо тэр тэтгэлийнхаа ачаар гэх юм уу те Juilliard гэдэг тэр агуу хөгжмийн урлагийн сургуулийн балетын ангид тэнцэж ороод сурсан байгаа. Хена бол ингээд маш сайн оюутан, маш сайн сурагч байсан гэдгсэн. Тэгээ маш мундаг балетчин байсан. Би бол I was a really good ballerina гэж ингэж Хена ярьдаг байхгүй юу? Тэгээд тэр үедээ Хена Daniel-тэй танилцсан ба. Daniel ч бас Mormon гэр бүлээс гаралтай. Бас л 9 хүүхдийн нэг нь болж төрсэн байлээ Daniel. Энэ хоёр Utah-д танилцсан байлээ. Ингээд mutual friends буюу одоо дундын нэг найзууд гэж байдаг штэ тий. Тим одоо таньж мэддэг найзуудаараа холбуулж сагсан бөмбөгийн тэмцээн дээр танилцсан гэж тэгж байсан. За сагсан бөмбөгийн тэмцээн дээр танилцсангуудаа Daniel өөрт нь тань айгүйх таалагдсан учраас өөрийг нь pursue хийх гэсэн боловч Хана ер нь нэг жоохон нүүр өгөхгүй байсан юм байна л да эхнийхээ үйд болохлаар. Тэгээд нэлээд ингээд жоохон байжгаад Хена сургуулийнхаа амлалтаар ингээд энд байсан юм аа. Тэгээд одоо Нью-Йорк хот руу явлаа гэж хэлэхэд нь Daniel айгүй тийм арга тактик хэрэглээд маргааш өглөөнийх нь явах гэжсэн онгоцонд нь билет аваад Хенагийн хажуугийн судал дээр судал авсан юм аа. Яаж тэгж чадсан бэ гэхээр Daniel гэд энэ залуу нь болохлээр Америкийн маш том airline-уудын нэг болох JetBlue гэд айгүй тийм том airline-ийн CEO буюу захирал үүсгэн байгуулагчийн хүү баггүй юу. Тийм учраас давуу талаа ашиглаад Хенагийн хажуудлын судлыг нь олж авсан гэдгсэн. За тэгээд тэр нь бол ер нь өөрсдөө хувьд бол first date буюу анхных нь болзон байсан гэж байгаа. Хэдийгээр ингээд Хена хойлоо ингээд жилийн хугацаанд ядаж нэг үерхэтх яа гэж хэлсэн чинь Daniel болохлээр үгүй тэгэхэр ингээд болохгүй хойлоо шууд одоо л гэрлээ гэд маш ингээд шахамдуулсан гэж тэгжээсэн. Үерхэж эхлээл нэг сарын дотор гэрэлчихсэн гэж байгаа. Энэ тухай нь одоо энэ нийтлэлтэй бичигдсэн байгаа аахгүй юу? Тэнгүүд хүмүүс одоо ингээд уншингууд яана ямар амир юм бэ те? Ямар амир дарамтлагч залуу вэ ингээд хүн жил ядаж үерхэ гэж хаад нэгэн сар болоод үерхэнгүүтээ одоо хойлоо гэрлээ гэж тэгж гэрлээ тахтай хавтай гэж бодож байгаа боловч энэ бол нэг тийм сүржигнээд байх асуудал бол биш. Яагад гэвэл энэ Mormon lifestyle, энэ Mormon хүмүүс үерхэж эхлээл хитгэн сарын дотор, хитгэн хоногийн дотор одоо суучих гэрлэх тохиолдол маш илбэг байдаг. Энэ бол баг normal болсон зүйл аахгүй юу? Яг л хоёр Mormon хүн хоорондоо таалагдаад яасан бол шууд ингээ гэрлээд хүүхдтэй болохыг боддог. Энэ өөртөөх нь lifestyle. Энэ хоёр ингээ гэрлснийхаа дараа удалгүй Хена жирэмсэн болсон аа эхнийхээ хүүхдтэй ингээд жирэмсэн болсон. Juilliard гэдэг энэ том сургуулийн орчин үеийн түүхэнд үлдэж байгаа ганц сургуулаа төгсөхдөө жирэмсэн байсан балетын ангийн оюутан гэж байгаа байхгүй. Гэрлэсэн дараа Daniel Нью-Йорк хот руу нүгээд энэ хоёр хамтдаа Upper East Side гэд хэсэгт байр төрөөслөд амьдардаг байсан маа. Хена хүүхдтэй боллоо, сургуулаач төгслөө. Тэгээ хэдэн жилийн хугацаанд бол өөрийнхөө карьераараа ажиллаж байсан бэлээ. Мэргэжлэрээ ажиллаж исэн олон олон театруудад балетчнараа ингээд ажиллаад явж исэн байх лээ. Одоо энэ хоёр ч одоо ингээд өөрсөн гэсэн фармтай гэдэг хэсэн штэ. Фарм ажилуулдаг. За фарм гэдэг чинь бол одоо манай Монголоор бол ер нь л бол манай Монголын мал аж ахуй гэсэн үг аахгүй мал аж ахуйг эрхэлдэг. Гэтэ энэ хоёрын энэ фарм бол маш их амжилттай мундаг том фарм аахгүй multi million dollar business гэж байгаа аахгүй. Хэдэн сая долларын үнэлгээтэй team мундаг бизнес байгаа аахгүй. Энэ ярилцлаган дээр яг нэг хэсэг дээр айгүй хүмүүсийн дургийг хүргээд байгаа хэсэг байгаа аахгүй. Ягаад вэ гэхээр энэ сурвалжлагч Хенагаас ингэж асуусан байдгийн. Чи иймэрхүү lifestyle ингэж хөдөө газар одоо Ютагийн яг хөдөө газар л байгаа аахгүй. Хөдөө газар ингээд мал хариулаад ингээд амьдрахын чиний яг өөрөө чинь хүсэл зориг байсан уу гэж асуухад бол Хена анхандаа бол үгүй ээ миний хүсэл зориг байгаагүй. Миний хүсэл зориг бол Нью-Йорк хот байсан гэж байгаа аахгүй. Нью-Йорк хотын тэр завгүй байгаа байдал нь тэр vibe нь өөрт нь их таалагддаг байсан. Тэгээ би бол ингээд балерина байсан. Тэгээ Juilliard гэх тэр том их сургууль сурдаг байсан. Тэгээ би айгүй сайн балерина байсан гэж ярьж байгаа аахгүй. Juilliard-д орно гэдэг бол үнэхээр маш их хэцүү. Juilliard гэдэг нэг сургуулийн acceptance rate буюу apply хийсэн хүмүүсийн хэдэн хувийг нь зөвшөөрдөг вэ гэхээр зөвхөн 10.4% нь л
зөвшөрдөг байхгүй оруулдаг гэсэн үг тэнцүүлдэг. Тэгэхээр энэ охин бол угаасаа өөрийнхөө хүчээр балерина болоод балетийнхэн ангид орсон гэдэг нь үнэхээр гайхамшигтай. Тэнгүүд хүмүүс ингээд тийм Жулиардд орж чадсан хүүхдийг охиныг гэрийн эцэгтэй болгоод айлын авгай болгоод хүүхдтэй болгоод ингээд фарм дээр те мал дээр ингэж ажиллаулж байгаа нь бол угаасаа энэ эмэгтэй өөрийнхөө сонголт биш байсан нөхөр нь л дарамтлаж ийм сонголтыг хийлгүүлсэн гэдэг аа. Тим нэрэв ингээд хүмүүс гаргаж ирээд байгаа байхгүй юу? За гэхдээ Хена өөрөө хэлдэг энэ relationship дээр орсноос хойш энэ гэрлэлтэнд орсноос хойш би ч гэсэн өөрийнхөө хүсэжсэн юмнуудыг золиослсон. Миний нөхөр ч гэсэн Daniel ч гэсэн өөрийнхөө хүсэл мөрөөдлөг оргисон. Ягаад гэвэл Daniel ч гэсэндээ энэ фарм дээр ингэж амьдрна гэж Daniel ч гэсэн бодоагүй байсан. Daniel чинь одоо энэ том тэрбумтон хүний хүү ахгүй юу? JetBlue гэдэг энэ том American Airline-ы өв залхамжлах хүү нэхгүй юу? Daniel ч гэсэн өөрийн гэсэн карьерийн тим амбишентай байсан гэж байгаа байхгүй юу? Гэтэл Daniel бас л хүүхдтэй их нэртэй болсон учраас тэр хүсэл мөрөөдлөө бас л орхиод Hena хойлоо фарм та болё гэж хэлсэн учраас фарм байгуулад ингэж амьдарчаа. Тэр миний харж байгаагаар бол энэ хоёр бол тэгж нэг нь нэгнийгээ ингэж дарангуулад тэ нөхөр нь ихнэрээгээ дарангуулад чи заавал ийм лайфстайлаар надтай ингэж гэрийн зэгтэй байдалтай амьдраад фарм дээр ингэ малчин болоод амьдраа гэж бол хэлээгүү гэж би бодчихоо. За тэгээ бас энэ сурвалжлагчийн айгүйх шүмжлээд байгаа зарим хэсгүүд нь юу вэ гэдэг юм бол энэ хоёр бол ингэж хүүхд тасрагчтай байхыг хүсдэггүй юм гинэ. Тим учраас 8 хүүхдээ 8-улынгийн Хена өөрөө өсгдөг. Гэрээ үйлчлэгчтэй гэж аа. Гэрээ үйлчлэгч нь зөвхөн гэрийг нь цэвэрлдэг. Тэрнээс шууд ингээд хоол молон хийдэг гэсэн. Тэгэхээр Хена 8 хүүхдийнхээ 8-улынгийн нь хоолыг өглөө өдөр оройны хоолыг өөрөө хийдэг. Тэгээ бас Mormon lifestyle-тай болохлээр маш тийм бэлэн хоолнуудыг идэж болохгүй. Ингээд бүр яг гараараа хийсэн хоолнуудыг идэх ёстой. За тэгээд дээрэс нь нөхөр нь 7 хоногт нэг удаа ингээд хойлохнаа хосороо дэйтэнд явах тартай ингэнэ болцоонд. Тэгээ тэрийг энэ сурвалжлагч энэ хэсгийг оруулахтаа болохоор энэ айгүй муу юм шиг оруулсан байгаа хгүй. Нөхөр нь хүүхд тасрагчгүй бай гэсэн учраас ингээ хүүхд тасрагчгүй энэ хоёр байдаг. Нөхөр нь фарм ави гэсэн болохоор энэ хоёр ингээ фарм аваад фарм дээр амьдардаг. Нөхөр нь 7 хоногт нэг удаа болзонд явъя гэж байгаа болохоор болзонд явдаг. Энэ сурвалжлагч хэдийгээр айгүй тийм муухай байдлаар ингээ нөхрийг нь дарангуулгах юм шиг байдлаар ингээ бичсэн байгаа боловч сонсоод та үздээ тийм муухай санагдчихэнгэ гэж юу? Нөхөр нь ингээд эхнэрийнхээ 7 ногтод нэг удаа хойлоо хамт болцонд явъя гэхээр муухай санагдчихин гэж үе хаад энийг муухай юм шиг болгож харагдуулах гээд байгаа юм бол нийтлэг та бүхэн унших юм бол ер нь л нийтлэлийн туршид энэ сурвалжлагч бол угаасаа энэ хоёрыг ингээд шүмжлээд нөхрийг нь муу болгож дарангуулгач болгож харагдуулах гээд байгаа нь ингээд харагддаг. Одоо чи ингээд юм бичиж байгаа л Хена ингээд над руу би асуулт асуусан чи ярьж байгаад ингээд нөхрөлгөө харлаа. She looked at her husband. Гэл тэр гих мэт чинь тиймэрхүү дэтэлүүдийг оруулдаг. Тэгснэ би ингээд Хенагаас асуулт асуусан чинь Daniel өрсөд ингээд өмнөөс нь хариулчихсан. Жигд юм уу те. Нэг тиймэрхүү бичгийн хэв маягуудыг оруулсан байли нийтлэлтэй. За тэгээ энэ эмэгтэй бол угаасаа маш их олонний нүдэнд байдаг байсан эмэгтэй байхгүй юу? Одоо энэ article гарч ирэхээс ч өмнө саяхан нэг 7-8 сарын өмнө Хена бас ингээд олонний яриа болсон байгаа. Гэтэ тэр нь бол сайн утгаараа байсан. Яагаад вэ гэхээр Хена 2023 онд Las Vegas болсон Mrs. America-д ороод ялаад Mrs. America гэдэг цолыг авсан байна. За тэгээд түүний дараагаар 8 дахь хүүхдээ олоод ингээд жирэмсэн байх үед нь өөрийг нь Mrs. World-д Америкийг төлөөлж орооч гэж тийм санал ирсэн байгаа. Төрөх хугацаа болон тэр Мисийн тэмцээн хоёр нь бол хоорондоо маш ойрхон байсан. Тэгээд Хена төрчөөд 12 хоногийн дараа тэрхүү Mrs. World Miss-ийн тэмцээнд орсон. Үнэхээр эмэгтэй хүнээс гарамгүй маш их хүч чадал гэж аахгүй хүн угаасаа төрхөөрөө ямар хэцүү зүйлүүдийг тулдаг үлээ тэ би энэ өөрчлөгдөн янз бүрийн эрүүл мэндийн асуудал гарч ирнэ гэж хаад тэр бүгдийг харгалзахгүйгээр маш их ингээд тууштай хандаад 12 хоногийн дотор ингээд өөрийнхөө beautiful self-д ороод буцаад ингээд галбертаа ороод Miss-ийн тэмцээнд ороод явж байгаа. Тэрнээс болоод айгүй олон хүмүүсийн анхааралд орж ирсэн. Тэгээ хүмүүсээр маш их бишрүүлж байсан. Үнэхээр гайхамшигтайгээд тэнгүүд одоо энэ сурвалжлагчийн бас ярих гэж байгаа зүйл нь болохоор бараг л нөхрийнхөө дарангуйлаад төрснийхөө дараа 12 хоногийн дотор ингээд мессен тэмцээнд ороод явж байгаа юм шиг тийм байдлаар ярьсан байгаа байхгүй. Аа тэгэд мөн 8 төрөлтийнхөө 6 төрөлтөн дээр нь гэрте төрсөн. Тэгээ гэрте төрөхөөс гадна epidural буюу одоо төрхөд чинь тусалдаг тийм нэг өвчин намдаадаг юм байдаг швэ epidural. Тэрийг хэрэглэдэггүй гинэ. Тэрнээс ингээд зайлсхийдэг одоо natural birth гэдэг жаахгүй өөрөө төрдөг гэсэн. За имч болон гэж гэрт нэрэд төрүүлдэг байгаа. Гэхдээ өөрийнхөө гэрт ингээд лааны гэрэлд ингээд төрдөг гэж байгаа байхгүй юу? Тэнгүүд энэ сурвалжлагч бас л энэ бол ингээд энэ эмэгтэй хүсэж байгаа юм бол биш. Нөхөр нь бараг төгөлдөг байх гэсэн ухааны юм гээх гээд байгаа байхгүй юу? Яг тэрэн дээр нь ягаал чи тэгээд
эпидурал хэрэглэмээргүй байдаг юм уу энэ гэж асууж масуугаа заяа. Нилийн 2-3 хэсэг дээр ингэж битсэн байдаг энэ сурвалжлагч. Би зөвхөн хайнатай хойлохнаа ганцаархнаа ярих гэнгүүт л нөхөр нь ингээд ерөөсө тийм болгоомж олгосонгүй. Битэрийг ингээд суугаал ярих гэж хахад нь нөхөр нь орж ирээл ингээд янз бүрийн юм ярьдаг. Яран дундуур ороод өрсөж хариулаад ч гэдэг юм уу. Аа эсвэл битэр ингээд яриа сужангууд 8 хүүхдүүд нь аль нэг нь гүүж орж ирээл миний хажуугаар гүүгээл энэ тнийгээр гүүгээл ээжээ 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 гэж дуудаад муудаад ч гэж ахшаа тий. 8 хүүхдтэй гэр орон угаасаа ямар л байх удаа тиймэрхүү кеоркл байж таарна штэ тий. Тэгээ энэ сурвалжлагч угаасаа анхнаасаа ярьлах хийхдээ л бүр яг тий би энэ гэр бүлтэй очиж ингэж уулзаад энэ гэр бүлийг ийм байдлаар муу байдлаар ингэж нөхөр нь эхнэрээгээ дарангуулдаг юм шиг энэ эмэгтэй өөрийнхөө хүслээр биш ингэж нөхрийнхөө хүслээр ийм traditional wife уламжлалт эхнэрийн лайфстайлаар амьдарч байна гэдгийг л гаргаж ирэх гэж тийм байдалтайгаар энэ ярилцлага хийсэн нь бол маш ойлгомжтой байсан. Энэ article гарснаас хойш бол social media бол ингээд амар юм болсон. Яна хөрхийн амтын ийм амьдралыг тулдаг байсан юм уу? Яна эсвэл хөрхийн хайна ёстой муухай балер залуу байна Daniel. Тэ эхнэрээ ингэж дарангуулдаг аль тэр эрэгтэйлүүд арайл. Интернет, social media гэдэг бол нэг бодлын бол үнэхэр гайхамшигтай зүйл те. Сайн талаар ашиглавал маш сайн зүйл. А гэхдээ интернет social mediaд маш муу талууд бас байгаа шттэ те. Хар мас одоо хүмүүс хүснээрээ хүмүүсийг танихгүй хүмүүсийг юмар боддог. Ганц нийтлэл уншчаал яг тэр хүмүүсийн амьдралыг нь яг үнэнгээсээ баттай мэддэг юм шиг ингээд дураараа ярьж ховж ив төглэн шуугаа гаргаж ирдэг. Дураараа хүснээрээ хүмүүсийг шүүмжилж эхэлдэг. Тийм бодлоор social media бол нилийн муухай зүйл. Тийм ч учраас энэ article-ыг гарснаас хойш яг энэ сурвалжлагчийн хүссэн зүйл нь яг биелээд social media ялангуяа TikTok бол энэ сэдвэр үнэхээр амьсгаллаа сүүлийн 7 хоног бол. Тэнгүүд угаасаа хүмүүс яадаг вэ social media-гийн хүмүүс энэ хоёрын YouTube болон TikTok бичлэгнүүдийг нь хитэн сараар нь ингэж нөхөж үзэл а энэ дээр ингэсэн байна энэ хардаа энэ бичлэгийг хардаа энэ ингээд хэна жохон ингээд уйтгартай харагдаж байгаа тэгэхээр угаасаа уйтгартай гэсүг юм байна гэлтэй тэг ян зүрийн тим эрэд энтер хийгээл хэна ч юм бол ингээд өөрөөх нь TikTok бичлэгнүүд дээр ер нь айгуух тэгж бүжгэлдэг яг ингээд балетч нараа бүжгэлдэг тэгж яхаад хэна ингээд хардаа ийм бүжгэлхийг хүсгэлсэн байгаа аахгүй тэгж яхаад ингээд нөхөр нь ингээд 8 хүүхдийн ээж болгоо ингээд хайцсан майцсан гэл Тэгээд нэг хүн тимчлэг олоодхлоо. Энэ хоёрын нэг хийсэн бичлэг TikTok-ныхын бичлэг заяа. Хэнагийн төрсөдөр нь олоод, тэгээ Хэна нөхөртэй хэлжсэн байна л да. Би ингэ төрсөдрөө Грек руу явмаар байна. Грек руу явж аялмаар байна л гэж хэлсэн юм шиг байна. Тэгсэн чинь яг нэг бичлэг авахгүй Хэна нөхрөөсөө бэлгээ аваад бэлгээ ингээд бичлэгнийхээ урд ингээ онгойлгож байгаа тим бичлэг хийсэн ма TikTok дээр. Тэгэд бэлгээ онгойлгосон чинь дотор нь юу байсан бэ гэхээр egg apron гэж байгаа аахгүй apron буюу одоо хормогч байж тээ хормогч нь egg буюу одоо ийм жижигэн жижигэн өндөгнүүд хийх боломжтой тийм хөөрхөн ийм нүхнүүдтэй тийм хормогч авч гисэн мэн л да нөхөр нь тэгэнгүүт хүмүүс яана дээ ингээд тэрбумтон залуу байж иж тэрбумтон үний хүү байж иж тэднэрийн ха төрсөн өдрөр ийм egg apron авч өгөөд ахтай ахтай энэ хин хэна ч ингээд грек руу явж аялмаар ингээд гэжсэн штэ гэл нэг тийм юм ягаал ирж байгаа аахгүй ийм видео гаргаж ирээд. Гэтэ хүмүүс яг те яг энэ залуу зөвхөн ихнэртэй тийм бэлэг өгснө үгүй гэдэг мэдэхгүй штэ. Тийм биз дээ. 2-3 бэлэг өгч тохиолдол байдаг. Одоо манай найз залуу гэхэд бол надад бол төсөө өдрөр бэлэг өгөхд бол 1 бэлэг өгдөггүй 2-3 бэлэг өгдөг. Тэгж хаад хүн зөвхөн тэр хэсгээл бичлэгнээндээ оруулсан байж болно. Тэгэд хүмүүс яана хормогч өгөөд ахтай яад ингэ тэр хормогч нь гэр бүлийнхаа хоорондоо ярьжсэн юм байж болно. Инээдтэйгээр байдлаар ч юм уу те. Аа би ийм өндөг ингэж хийдэг эпрент болмоор анч гэж ярьсан ч юм уу хүмүүсийн амьдралыг яг таг мэдхгүй байж иймэрхүү хуурамч нэг талыг барьсан narrative гаргаж ирдэг. Төнгүүд масара тэгээд унгууд интернетийн хүмүүс улам итгээд бүр яг л тэгж хүмүүсийг хардаг болчихдаг. Тэг хөрх амд энэ хоёр хосыг бол үнэхээр их доош нь хийж байгаа. Үнэхээр их шүмжилж байгаа. Эмгтэйг нь болохоор яана хөрх амтан гэж харж байгаа байхгүй юу? Аа эрэгтэйг нь болохоор муу балер амтан эмгтэй хүнийг ингэж ийм болгож гэрээ эзэгтэй болгодог гэд. Надад бол энэ хоёрын амьдрал гоё харагдаж байгаа. Тэ энэ эмгтэй чинь бол ингээд зүгээр юу ч хийдэггүй гэрээ эзэгтэй бол биш. Энэ хоёр чинь тэр фарма хоёлаа хамтдаа эзэмшдэг. Энэ фарм зөвхөн нөхрийнхний нэрнээр биш. Хамтдаа зэрэг эзэмшээд хоёлаа гардан ажилдаг. Зөвхөн фарма яхаас гадна энэ фармда зориулсан дэлгүүртээ махны дэлгүүр, сүний дэлгүүртэй гэж байгаа юм. Айгуу том том дэлгүүрнүүд тэгээд вебсайттай ингээ онлайнаар юмудаа зардаг. Тэгээл энэ олон сошиал платформуд гингүүд маш их орлого орж ирж байгаа. Ер нь эн чинь бол multi million dollar business. Тэгэхээр ер нь бол энэ нэмэгдэл бол зүгээр ингээд ер нь бол гэрээ эзэгтэй биш байгаа аахгүй.
Юу нэг ихтэй зүгээр гэрээ хэлэхтэй байсан чи яадаг юм бэ? Тийм биз дээ. Миний хувьд бол энэ хоёрын амьдрал үнэхээр гайхамшигтай санагдаж байгаа. Хөдөө газар ингэж амьдраад өөрөө хүссэн юм хийгээд тэгээд орлого олоод хамтдаа аз жаргалтайгаар хүүхдүүдтэйгээ амьдарч яагаа болохгүй гэж. Хэна ч гэсэн өөрөө ярьсан дараа ярьж исэн. Тэгээд би ингэж балетчин болохыг хүсэжсэн ч гэлээдээ би хүүхдтэй болохлээр миний энэ карьер бол ингэж дуусгар болно гэдэг мэдэж байсан гэж хэлж байгаа байхгүй. Балетчин хүн хэдийгээр маш гайхамшигтай мэрэгжилч гэлээдээ үнэхэр харамсалтай юм гэхээр 35 нас хүрээд ер нь дээшээгээ ер нь бол үнэхэр яг professional балетчин ингэж театрт ажилладаг балетчин байх бол хэцүү болдог. Балетчин гэдэг бол үнэхэр амар том одоо баг спорт л ахгүй. Үнэхэр биеэ ингэж эвдчихэж байгаа л гэсэн үг шүү дээ. Та нар ингэж балетчнэрийн хөллийг нь харж ясна уу? Амар болцсон байдаг шүү дээ, deformed болцсон. Өөрийнхөө биеийг золиослж байгаа л гэсэн үг аахгүй юу? Гэтэ үнэхээр гайхамшигтай урлаг нь бол үнэн. Ихэнх Америкийн одоо балет студиод, балетийн сургуулиуд болохоор оюутнуудаа сурагч нартаа хилдэг. Карьер чинь 35 хүрээд цаашаа байхгүй болно шүү. Яг л биеийн байдлаас чинь болоод. Тэгэхээр бас жоохон бодлоготой байгаарэ. 35 наснаас хойш юу хиймээр байна гэдгийг бас дотоод бодож байгаарэ гэж оюутнуудаа хилдэг гэж байгаа аахгүй юу? Америкийн балети сургуулиуд. Тэгэхээр угаасаа Хэна өөрөө л сонголтоо хийсэн гэж би бодож байгаа. Өөрөө л хүүхдүүдтэй болохыг хүссэн. Тэгээд Mormon lifestyle чинь тий, Mormon хүмүүс чинь гэр бүлийг чухалчилдаг, хүүхдүүдтэй болохыг чухалчилдаг учраас Хэна зөвхөн нөхрөртөө зориулж балетийнхаа карьерийг орхиогүй. Өөрийнхөө бас lifestyle, өөрийнхөө Mormon beliefness-ээ болоод ингээд орхисон байгаа. Европын тухайд нэг сайн мэдэхгүй байгаа болохоор би бас тэгж хамаагүй дураараа яриад ямар ч сайн Америкийн хувьд ярихад бол иймэрхүү үзэл бодлоод их гарч ирсэн. Эмэгтэй хүнийг өөрийнхөө сонголтоор уламжлалт гэрийн эзэгтэй байдлаар амьдрыг ингүү тэр хүнийгээ доошо хийдэг. Заавал тэр хүн бусад эмэгтэйчүүдийн хүсэж байгаагаар girl boss карьерээ байгуулад явах албагүй. Feminist movement чинь ямар утга учиртай вэ гэхээр эмэгтэй хүн өөрөө сонголтоо хийх эрхтэй гэсэн л тэр үзэл бодлыг гаргаж ирсэн movement гэж бодоод байгаа байхгүй. Эмэгтэй хүн хүсвэл юу ч хийж болно гэдэг. Тэгэнгүүт харин ч эсэргээрээ те эмэгтэй хүмүүс гарч ирээд би гэрийн эцэгтэй болмоор байна гэнгүүт what гэдэг. Тэр чинь feminist биш. Тэр чинь feminist movement биш. Чи тэр тухайн эмэгтэй хийсэн сонголтыг үгүйсгэж байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд бол тэр бол feminist movement биш гэж бодож байгаа. Энэ гэр бүлийн түүх бол үнэхээр гайхамшигтай түүх гэж би бодож байгаа. Нэг өөртөөхөн YouTube дээрээ хэрхэн энэхүү Ballerina Farm гэдэг энэхүү фарма байгуулах болсон бэ гэдэг тэр түүхнийхээ тухай ярьдаг. Үнэхээр гоё түүх байсан. Та нар ингээд бас ороод тэр түүхийг сонсоорой. Тэгээ 2018 онд анх энэ фарма байгуулсан байлээ. Тэгээ анхныхан байгуулсан фарм нь 2018 онд айн төмөр болоод галан давтаад амьтд нүхэд тэгээ фарма алдсан байлээ. Тэгээд хичээсний эцэст дахиад хоёр дахь фарма байгуулад одоо ингээд аюу алдартай явж байгаа. За манайхаа тэгээд өнөөдрийнхөө дугаард энэ хоёр хосын тухай ярьлаа, энэ гэр бүлийн тухай ярьлаа. Тэгээд та бүхэн талаар юу гэж бодож гин? Та нар ер нь modern woman тэгээд тийм girl boss гэсэн юмыг илүү дэмждэг үү эсвэл traditional wife буюу одоо гэрийн эзэгтэй уламжлалт, гэрийн эзэгтэй амьдралын хев маягийг дэмждэг үү эсвэл хүн хүснээ л хий гэж боддог уу? Та нар юу гэж боддог вэ гэдэг тэр тухайга өөрсдийнхөө үзэл бодлыг коммент доор бичүүлдэгээрээ. За ингээд та бүхэнд энэ бичлэг манд таалагдсан бол лайк дараарай. За тэгээд channel дээрээ subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараарай. Ингээд миний Instagram account бол энд байна. Instagram-ыг нь бас дагаарай. За ингээд дараагийнхаа хоб болох болонгараа дахин уулзалтлаа. Төөр. Баяртай.